30 энэ шийдвэрийг гаргаад миний өдөртөө тусалсан. За амиг хэрэгцсэн ус ялангуяа энэ хүүхэд залуучууд өсвөр үеийн амжилт гаргаж байгаа хүүхдүүдийг үнэн төлбөргүй сургуульд явуулах, их сургуулийн төлбөрийг усаас даахч байдаг юм уу? Програм хэрэгждэг шүү дээ. Гэр нь Америкт ирсэн суугаа гэсэн бодол байгаа юу? Хүмүүс хэн амьдрыг хараад бүхэл юм чөлөөтэй тий. Тэрөө хүн өөрөө л хийж өөрөө л хүсч чадчихвал хүрэх зам нь бол дардна л тийм л байх юм байна. Хүүхэн өөрөөс нь шалтгаалтай байна. Ер нь бол хүүгээ би энэ сургаа гэсэн бодолтой л байгаа. Тэгээ ямар ч байсан тэмцээнд оролцлоо. Одоо ингээд тэр хүүхэд өөрийгөө хэр төвшөнд явж гэн гэдэг өөрөө мэдэрчлээ тий. Тэгээ ирээдүйд бол энд хэрвээ боломж олдох юм бол хүүгээ би ишин сургах сургалтаа сонирхолтой байна тий. Сая бид нар ишний хадараа энэ Нью-Йорк ойролцоох New Haven гэдэг хотод очлоо л доо. Yale их сургууль гэж байдсан юм байна. Yale их сургууль Америкийн их сургуультай хуулиараа нэгт ордог. Их гой сургууль байна. Тэгээд энэ сургууль болохоор анхаахын чиглэлээр байд юм байна. Хуулийн чиглэлээр байд юм байна. Эдийн засгийн чиглэлээр байд юм байна. Хөгжмийн чиглэлээр байд юм байна. Crescendo гэд олон улсын тийм хөгжмийн уралдаан нээж байгаа бас хамгийн анхны монгол хүн бас уралдаан төрүүлсэн энэ Карнеги хоолд тоглож байгаа бас хамгийн анхны бас монгол хүн гэдгээрээ бас маш их бахархж юм л та. Энд урд нь бас нөгөө Сайн Цэцэг гэд төвлөр урч. Сайн Цэцэг дуучин саран гэд манай Вашингтон сийгэн. Тэгээ бас тоглож ирсэн гэсэн. Тэгээ одоо тэгээ манай монголчууд одоо ер нь ингээд дэлхийд өндөр уур чадвартай гэдэг нь бол үнээс харагдаж байна л та. 12 сарын 4-5-ны үед эн чинь видео бичлэгээр бид нар материалаа явуулсан байсан. 12 сарын 4-5-нд энд шалгаруулаад тий? Шалгаруулаад бид нарт 12 сарын 16-нд бид нарт одоо урилга явуулсан. Танаа хүүхд ингээд шалгалаа. Одоо ингээд 3 үзүүлэлтээр дүгнсэн. Тэгээд танаа хүүхд одоогийн байдлаар хамгийн өндөр оноог аваад ингээд 1-р хайранд ороод танаа хүүхд гала концертанд оролцох эрхийг 1 сарын 9-ний 6-г хүртэл тоглох эрхийг авлаа гэж бид нарт ирүүлсэн л дээ. Тэгээд энэ мэдээг багш нарт нь би дуулахдаа маш их сэтгэл хөдлөжсэн л да. Яг тэгвэл миний хүүхдээ хөгжим гэдгийг мэдхгүй хөгжмөө яаж барьхыг мэдхгүй байхад нь дараа тусч аваад энэ сайхан өндөр амжилтанд хүрэх бүх замын зааж гисэн багш нь хэлэхэд бол надад үнэхээр сайхан байсан. Тэгээ багш нь бол энийг сонсоод аюул сэтгэл хөдлөжсэн сургуулийн бүх багш нар миний үд баяр үргээд надад хүртэл баяр үргэж ирсэн. Тэгээ бүгдээрээ л бүгдийнх нь дэмжлэгтэйгээр тэгээл бид өнөөдөр Америкт ирээд одоо тэмцээнд оролцож байна да. Тэгээд мөн энэ ташрамдаас хөгжмөгийн коллежийн хамт олон уцуу хөгжмийн тэнхмийнхаа тий хүүгийнхаа багш жаргалд бас баярлж явагдаа хэлхэн зүйтэй авах гэж бодож байна. За жаргал багшд баяр үргэе. Шинэ ийм өндөр хэмжээний олон улсын тэмцээнд нэгдүгээр байранд орно, тэргүүн байранд орно гэдэг бол хүүхд бүхэнд олддгүй юм боломж болцоо. За мэдээж хэрэг 100% хүүхдийн амжилт гэхээсээ илүү бас багшийн амжилт өмд үнэхээр нөлөөлдөг. Анх удаа одоо монголчууд бол утсан хөгжмөс энэ Америкийн одоо Нью-Йорк хотод бол Crescendo уралдаанд бол оролцож байна. Манай сурд бол ер нь шилдэг олон хүүхдэд байдаг л та олон сурлагын тэмцээн дээр сүүлийн үед л маш их оролцож байна шүү дээ. Ер нь төгөлдөр гуурч тэр хийл утсан хөгжмөс тэр ирсэн. Манайх бол ер нь Европ болон Америк, Испанид гэлээ протокол ерөөсө хаасан явж. Тэгэхэд ер нь манай сургалт бол маш тийм төвшөнд гарцсан юм гэж харагддаг байхгүй юу ерөөс. Хаа нэг ч манайх дандаа тэргүүн байд 1-р байд дандаа авчих юм шүү дээ. Тэгэхээр Карнеги хол тоглох гэхэд тэндээс манай одоо багш нар болон хөгжимчид бүгд ээ лээ дуу алдчих чинь Карнеги хол тоглож байгаа гэж юм. Тэгээд одоо энэ 14 настай хөхтэй. Ер нь хөхтөл анхад л гарч ирсэн юм дээр тий. Тэгээд өргөдөөд уралдаанд одоо юу гэдэг төрүүлээд өргөдөөд Карнеги хол ирж тоглоно гэж бид чинь уриалга явуулж байгаа байхгүй. Энд чинь бас эрт төр хэрэг. Тэгээд дээрэс нь аюу хөчлөмөр шаардсан гэдэг юм. Тамирчин тасгаж болох шаардлагатай байтал шүү. Бид нар ч одоо энэ хүүхдээ орон орчлон ингээл бэлтгэл сурвалтаа хийгээл орхих нь өмнөс нь одоо юу гэдэг одоо нэг юугаар ирэл вакуумд зүгэл зүгэл хамгийн өмнө хийж өгөл ингээл нараад цаана. Зохиомжиг хэн сонгох вэ? Та сонгох уу? Тэгнь багш нь сонгоно. Яг дахиад тэр хүүхдийн бүх ямар хэр зэрэг уур чадвартай ямар цохилын төвшингийн цохил тоглох үед гэдэг чинь багш л яг таруулж байна. За өнөөдөр тоглож байгаа зохиомж бол хэр уур чадвар шаардсан. Юу нэг хэцүү цохилд орох уу? Хэцүү цохилд орно юм л. Сарасадгийн интродукси трантал энэ бол маш дээгүр төвшөнд явдаг бас өндөр зэрэглээ олон улсын одоо уралдаан тэмцээнд одоо оролцоход одоо шалгуулалтанд ордог тийм. Монголын цохилчдын бүтээлийг ер нь тавьж болдог юм олон улсын тэмцээнд. Хэр нийцдэг юм бол?
одоо хүмүүс манад тийм нэг концерттай ч гэдэг юм одоо том хэлбэрийн цохиллол одоо хүмүүс байхгүй. Байхгүй. Ерөнхийдөө дуунууд тийм ээ. Тийм. А гэхдээ энэ дотор яхуу ерөнхийдөө агаасхад төвчин ч юм уу явал оруулаа гэх юм бол одоо чулууны вирус гэдэг зүйл болно л да. Мангас тийм. Одоохондоо яг төрөлтөөр манайх бол ер нь цохол цөөхөн дүү талтай л байна. За манайх нь Орос улбааны улсын школоор тийм ээ ялангуяа сонгодог урал маань явсан гэж олон жил ярьдаг. Одоо ч гэсэн байгаа хэвээрээ тийм ээ. Тэгэхээр Азийн орнууд дундаа манай Монголын сонгодог урал ер нь хэр төвшөнд байдаг вэ? Одоо юу гэх юм бэ? Одоо социализмын үед ч одоо манай бүх багш нараар ер нь голдол социалист орнууд дээр сурчлаа шүү дээ. Энэ бол та маш том аз царшаан байхгүй бид нар. Одоо тэр бүхдгийг чи школ манай сургуульд ирсэн тэ хөжинг коллежийн багш нар ч одоо тэр сургалтын дээр дахиад дээрэс нь Монголын одоо дэг школ ороод ирсэн байна. Тэгээд тэр чинь яг жинхэнэ Орос гэдэг юм одоо Болгар, Герман гэдэг тэрнийхээ школ дээр дахиад Монголын дэг школ орж ирээд энэ нь одоо дээд түвшинд гарцсан байна. Хаа ч ихсэн ингээд нүүр улаах юм гоо ингээд явж ингээд чинь бас. Тэгээд Монгол хүний чинь сэтгэлгээ их өөрчлөж гоё. Тэ их хата хөгжмөл гэдэг тэ тэр талаараа тэгэхээр хүмүүсийн сэтгэл зүрхэнд хүрдэг гэх юм аа шин тэ. Жаргал багш өөрөө хаан сургалт өссөн бэ? Би Оросын холбооны улс одоо хуучнаар бол Свердловск одоо Екатеринбургийн хөгжмөндөө сурвалд өссөн. Ер нь өнөөдөр тэрхүү байранд орсон хүмүүсийн гала концерт 11-нд 2 дугаар байранд орсон хүмүүсийн гала концерт гэж хоёр багтж хийж байгаа байлээ тийм ээ. Тэгэхээр ер нь 1 дугаар байранд орсон гала концертд оролцож байгаа хүмүүс аль аль улсынх гэдгийг та нарт одоо хэлэх байгаа мэдээлэл өнөөдөр л мэднэ тэр бол. Карнеги холл гэдэг чинь ингээл хамгийн өмнө ерөөсөө мэддэггүй нэ одоо орол өнөөдөр бол концерт нар бүх юм нэгдэн. Ийм авьяас чадвартай хүмүүсд Монголын засгийн газраас сарын тэтгэмжч байдаг юм тийм ээ. Спенс гэж олгодог болоо ер нь олгодоггүй бол энэ төр өөр нэг юм. А энэ төрлийн бол ерөнхийлөгч бол ерөнхийсэдийн тэтгэлэг гэдээ явж байдаг. А тэрийг бол зөвхөн оюутнд өгдөг байхгүй. Тэгэхээр одоо юу гэдэг нь одоо миний энэ сурагч бол арийн оюутан болоог болохоор өгч чадах ба. Тэрээс л манай шилдэг оюутнууд бол тамирч гэдэг юм. Одоо тийм оюутнууд бол ерөнхийсэдийн тэтгэлгийн үнд бол нэрээ өгцөө одоо ингээд шалгуултанд ороод явж байна. Миний хүү 8 хонд Чехэд тэмцээнд ороод 2 дугаар байрыг авсан юм уу? Хамгийн авиаслаг чадварлаг хөгжим тоглосон хүүхдэд шалгуулсан л да. Тэгээд энэ дараа Монголын сэн газраас өмнөхөд шагнал өгсөн. Энд 2 дугаар байрны шагналыг 14 сая төгрөг өгд юм байлаа. Энийг өмнө өгдөггүй байсан юм байна. Би мдэггүй л дээ. Тэгээд яг босролын аман дээр заадаа ингээд хүүхдүүдэд шагнал өгнө гэдээ дуудсан. Тэгээд бид нар очсон чинь өмнөхөд өргөмжлөлт батламж 14 сая төгрөгтэй ардуулж өгчээлээ. Урнаас санаж нөө бид нар оюутан байхдаа бас ярьдаг байсан өөртөө амжилт нүрч чадахгүй бол хүүхдээ маш сайн өмүүжүүлээ гэж тийм ээ. Хүүхдээ сайн хүн болгох бол өөртөө амжилт нүрсэнтэй ялгаа байхгүй гэж. Саналгүй яах вэ? Ер нь бол хүн би өөрөө боддгийм аа тухайн үед оюутан байхад бүгдээрээ л одоо ганц хүйсэн тийм ээ. Тэгэхээр тухайн үед юу ч бодогдоогүй хүүхэд гаргаад одоо хүн болсныхаа болсон үеэсээ эхлээл ер нь бол ирэх чөлөө үүрэг гэдэг маань их өргөн утгатай юм байна те. Иргэчлөө гэдэг бол хүн одоо хүүхэд нас те ингээд ганцаараа байх үед байдаг юм байна. Үүрэг гэдэг бол тэгэл үр хүүхэд гарахад хүний иргэчлөө гэдэг бол те эцэг хүний хувьд одоо дуусна гэж байх уу те. Гэхдээ ер нь үүрэг нь илүү давмгаж үлддэг юм байна гэдэг би өөрөө зөвхөн хүний үед их ойлгосон л доо. Тийм учраас би хүүгээ гарсан үеэс нь эхлээд би ус нийгэмдээ хэрэгтэй Монгол улстай нэрээ гаргасан. А дааша цаашлаад олон улсын давтцанд Монгол гэдэг нэрийг Монгол хүний чадварыг үзүүлсэн тийм хүн болоосаа гэж би аяг дотор бодож мөрөөддөг байсан л да. Гэхдээ миний хүү өнөөдөр ээжийнхээ мөрөөдлийг биелүүлээд явж байхад би маш баяртай байгаа тийм. Яг хүн болгонд өөр өөр ингэсэн мөрөөдөлтэй байдаг баг. Тэр мөрөөдөлтэй хүрч чадсан нэгэн байхад хүрч амжаагүй яваа хүмүүс байдаг. А энэ хүрч амжаагүй үлдсэн хүрч амжаагүй замыг одоо биелүүлэх үр хүүхэд нь биелүүлдэг юм уу гэж би хувьдаа заримдаа бодод нь шүү дээ. The heart is a blue shoots up through the stony ground. You thought you found a friend to take you out of this place. Someone you can lend a hand in return. For grace, it's a beautiful day. Sky falls, you feel like it's a beautiful day. За баяр үргээ бэлгүүнэ. Амжилттай гайхамшигтай үнхээр сайхан үзүүлбэр боллоо. За маш их баярлалаа.
Тэгээд үнэхээр сэтгэл өндөр байна. Тэгээд намайг энд ирэхэд тусалж тэмцсэн бүх хүмүүст баярлалаа. Тэгээд манай ах Grand Dane бүх Dane гэр бүлийнхэнд баярлалаа. Тэгээд өмнө бас ивент тэтгэжсэн бүх хүмүүст баярлалаа. Багш болон ээжтэй баярлалаа. Чамайг харж байхад өөртөө их итгэлтэй их сайхан гарч ирж ийлээ. Юу н урдталт нь олон тэмцээний уралдаанд оролцож ирсэн байх. Карнегийн хоол уулдлахэд алдартай. Тэр энд гарахад өцөлтгөл санааны бэлтгэлтэй гардаг. Юу н ямар хөө вэ? Юу н бол их сандарч байгаагүй. Зүгээр догжилж ийсэн. Тэгэд мэдээж яриг жоохон догдлох юм байлгүй яах вэ? Тэгэд сайдан зэр гараад өөртөө их итгэлтэй болсон. За урдталт нь тоглож ирсэн газруудын одоо дуу чимээ, авианы дууралт ямар хөө сонсгоч юу? Саяны үнхэрийн зал дэлхийн дээд түвшинд хүрсэн гэдэг нь үнэн байна уу? Мэдээч үнэн байлгүй яах вэ? Их акустик сайтай зал байна. Тэгэд өмнө тоглож ирсэн залууч бас тачгүй залууд байсан. Гэтэ энэ бол маш их гоё зал байна. Чимэглэл нь үлгээл. Энэ гаруй хөвгдөөс 420 шалгараад 420-оос дахиж шигшээд бүр тэргуун байрныхаа хөвгдүүдийг шалгаруулла гэх. Тэгэхээр өөрөө чинь болвол ирээдүй тодоос тод харагдаж байна. Шүүгчдэрийн бүгднгийнх нь үндгээр хамгийн дээд үндгээ авсан. Мөнгөн шагнал дагалдж байгаа гэж. Энэ талаар мэдсэн үү? Энэ талаар бол мэдчихсэн. Тэгээд 420 хөвгдөөс нэг шалгарсан маш их баяртай байгаа. Тэгээд ер нь бол маш их олон хөвгдтэй. Том тэмцээнд оролцохын тулд дуу бичлэгээс түүжд өөрийнхөө бичлэгийг хийх хэрэгтэй байх. Багштайгаа сургууль дээр бичлэгээ хийлгэсэн нэг бол бүр мэрэгчлээс түүжд дээр очиж бичлэгээ хийлгээд нааш нь явуулсан уу? Мэрэгчлээс түүжд дээр бол очиагүй. Тэгээд сургуулийнхаа доор үдэ концертны зааланд очиод тэгээд бичлэгээ хийлгэсэн. За түрүүний бас л зохион байгуулагч хэлж байна. Билгүүний тоглолт бид нар зивизигээр харж ирсэн өнөөдрийн амьд тоглолт хоёр тэнгэр газар шиг ялгаатай байна. Гайхамшигтай хүүхдийн авьяасыг мэдэрлээ гэдгийг хэлж байна. Мэдээж ээжийнхээ төрсөдөөр тоглож байгаа юм чинь баяр үргэхийг хүсээд их том сюрприз байхыг хүсээд тэгээд нүлээх хүч орж тоглосон шүү. За Америкийн цус данхуудаар ярьж байгаа хэрэг тийм ээ. Ерөн чиний бодж ирсэн, мөрөөдж ирсэн улсуудын нэг байх. Очиж үзэх юмсан гэж. Ерөн сэтгэл ямар байна? Америкийн нэг цус бол их эрх чөлөөний тийм орн байна. Тэгээд их олон гадаадууд байна. Тэгээд ер нь бол Америкийн нэгэн улс гоё ус. Завнаада дахиад баяр хүргэе. Үнхээрийн амжилтаа, үнхээрийн амжилтаа тоглолтлоо. Сая бол хүн бүхэн энэ талаар шуугж байна, гайхаж байна. Карнеги хоол тийм ээ, Монголын 14 настай хүүхэд энэ том тэмцээнд төрүүлээд ингээ Монголынхаа нэрийг гаргаж чагаад одоо бидтрийн зүгөөс Америкт суугаа, монголчуудынхаа зүгөөс ер нь дэлхийд хэн суугаа монголчуудынхаа зүгөөс чамд баярлалаа гэж хэлээ. Тэгэхээр нэвтрүүлгийн төгсгөлч ойртч байна тийм ээ. Энэ сайхан одоо нот дээр бүгдээрээ нэвтрүүлгээ өндөрлөе. Имэдэх баярлалаа. Ноо бүргэлж дэмжиж идэв байсан. Тэгэл имэдэ хайртай шүү гэж хэлээ. Тэгээ намайг тусаж дэмжижсэн бүх хүмүүст баярлалаа. Орнаг юу? За миний хүүг өдөө зэрэгтэй болгож өсгөж хүмүүжүүлсэн миний ээжтэй баярлаа гэж хэлээ. Бас нөхртөө баярлаа гэж хэлээ. Маша Америк явхад бүхий л талаар тусалсан өөрийн дүү Кэти Дан, Гранд Дан, Майоми Дан болон өөрийн дүү нартаа баярсан талархсан илэрхийлээ. Мөн манай нэгэн ажлын хамт олон баярлаа гэдгийг илэрхийлмээр байна. Монголын олон олон хүүхдүүд ирж Монголынхаа нэрийг гаргаарай гэж би бас хүсэж байна. Миний хүүг тэмцэн хөгжмөжгийн дунд сургуулийн багш удирдлага хэл хүмүүс баярлаа. Мөн гадаад харилцан ажилласан захирал Ариун болгочтой баярлаа гэдгийг бас илэрхийлмээр байна. Амжилт хүсье. Тэгээд Монгол руугаа хизээ харих үлээ. Одоо 22-нд явна шүү дээ. Бас амар хэдэн хоног байна тийм ээ. Хавгур хавгур танаар явах уу? Ямар ч байсан Дэнор явна. Дэнор дүү дээр очино. Манай дүү тэмц сурдаг. Дараа нь нөө нас өгөөс үзэндээ. Хүүгээ үзүүлнэ. Тэгж байх уу? Тэгээд ийм олон газруудаар явах чадлаа их баяртай. Тэгээд энэ нэвтрүүлгийг хийжсэн танд маш их баярлалаа. Та хоёртай их баярлалаа. Энэ сайхан нэвтрүүлгийн зочин болж оролцсон та хоёр манай нэвтрүүлгийг чимэг болно гэж би л бодчихвэн. Монголд энэ нэвтрүүлэг шоу болов уу гэж бодож байгаа шүү. За тэгээд бүгдээрээ үзэгчдээ баярлалаа гэчихлээ.